Өгдөөний их гэр зэрэг хийгэл зэн хадуунаадаг. Өөдөө сахар сүмбүгдийг дэлдрээсэн хурц улаан наран 91 дахиад агуулсан тэнгэрийн алтан ангир юрол буян хурсан нөхөлгүй наран танд нэгэн цацал өргөм үү. Наран саран хоёр онцлог дамнан хөөцөлдөж намын сенсешн өр одон мэрэл зэн дүгдэг займраа намхан нур цорын минь таны хилтерхийг эмээр сүмбүг твийн үүлнүүсэн дулай хөх тэнгэр танд нэгэн цацал өргөм үү. Хаяа өргөн талдаан дуургалж буусан тэнгэр халуун эвийн бэлэгдэл нас байдал зинхэр байв. Халуун эвийн бэлэгдэл налдаан нараас тулсан хаш сүрсэг уулзын нуслан өнгөн зинхэр байв. Хаш сүрсэг уулзанд үүр өдөр нутгалсан хайртай удаа миний хоёр гар дам барьсан хадагны минь өнгө далайн ус шиг зинхэр байв. Хамаг насаараа хайрлах нутгийн минь өнгө энэ. Газар дэлхийн ууд мас энэ хэн би зээсэн ганган талман ингээрэн арцын эдэл ногоон байв. Ганган цэцгийн толгойд уран дасал үлдээж ган тайлах борооны солон ин өнг долоо байв. Ганган сартай тэнгэрийн дорох гойд утгийн минь наадмын өнг энэ. Хүн хүндэд наадамч даа, хүн хүндэд бачит төлөөлөх ёстой. Гар бүхэндээ сүм байгуулагчны 84 жил, хүн эмнэлгийн байгууллагын 70 жил, эмнэлгийн шинэ барилгын нээлтэн зориулсан баяр наадмын цогтой халуун мэндэлгээг өвшүүлж байна. 2008 он бол бидний амьдралд нэн хариуцлагатай бөгөөд түүхэн ач холбогдолтой жил болж байна. Улсын их хурлын ээлж 5 дахь удаагийн сонгуульд амжилттай болж өнгөрсөн бол өнөөдөр манай өмнөд хөрш бүгд найрамдах Хятад ард улсын нийслэл Бээжин хотноо хүн төрөлхтний эвнэгдлийн бэлэгдэл болсон баяр наадам зуны 29-р их олимп нэгдэж байгаа билээ. Энэ бэлэгт сайн өдөр сүм байгуулагчны 84 жил хүн эмнэлгийн 70 жилийн ойн баяр наадмыг зохион байгуулж байгаагаараа онцлог үйл явдал болж байна. Мөн хүн эмнэлгийн шинэ барилга 190 сая төгрөгийн төсөлд өртөгдөөгөр баригдаж нээлтээ хийж байгаа нь бидний баяр дээр давхар баяр болж байна. Хуучин нийтийн ахуй үйлчилгээний барилгыг буулгаж засаг даргын томгийн газрын албан конторын барилгыг барих, мөн хүнсний ногоо хадгалах зориулалт бүхий 30 тонны зоор барих ажлууд эхлэх гэж байна. 2009 онд 100 хүүхдийн цэцэрлэг спортын ордон баригдахаар төлөвлөгдсөн зэрэг бүтээн байгуулалтын их ажил өрнөж байгааг та бүхэндээ дуулах даатгав байна. Монголын төрт ёсны их баяр Монгол Их Монгол Улс байгуулагчны 802, Ардын Хувьсгалын 87 жил, Сум Үүсэн байгуулагчны 84 жил, Хүн эмнэлгийн байгууллагын 70 жил, Эмнэлгийн шинэ барилгын нээлтэн зориулсан Сумын баяр наадмын үйл ажиллагааг нээсний мэдэгдэе. Аа, энэ хүрэлтэ ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг төшөөлье. Говь хөтөл сумын эрүүл мэндийн байгууллагууд бүгд нэрээ зөвчлөсөн ахмад өвдөд одоо ажиллаж байгаа хүмүүс хүмүүс энэ өдрийн баярын мэндийг төгсөж байна. Та бүхэн сайхан наадараа, морин урдан өхөн өчтэй сорн онцтой байгаарай. Баярлалаа. Та бүхэн сайхан усаа сайхан хүсэе. Хурсан модны сэтгэлд наадмын өнг тгшэрч хөвтэй төмний цэнгэл Монгол наадамда дэж хатойд сайхан наадаарэ.
бүгэн тавхан жилийн өөхи баяр наадам чинэмд байгуулагдсны тогтолцоо газаргасны уралдаанд ээ болов яа ч тийм атнаас жилээ дагтнаас нур чүрээд нүсэргэж агаар гүлч атнаа зэргийн мэгнээ усын хвал жавхлан гүрдсэн ард олонгоон алтартай хэлгэлтэй чимэгтэй төвшин сайхан төрийн наадамд дөрвөлэн ирсэн Эд хурдан хөлгийн эрхэн хурдан шинжнэг үлдслэнгийн сүртэй армгийн шинжтэй хулан хоёр жигтэй хүн шимгэр хушуутай хуртай тархан нууцанда хурдан шинжнэг өргөндө хоёрын хэсгэн сүлдэндэ башуу дөрвөн сагканда бүрээ хамртэй дөрвөрөө нүтэт хүндээт нэ тажиттэй хүтрүүн дөрөөтэй хүн нэгэн дохомтой Хүн хорхон хүүхдээр нар сарын дөрөө тайлагчин сайхан рэвэлтэй Өркий чулуунд бүтэрдэггүй бүрхэт шуунд гүйцгэдэггүй хаттай чулуунд тагтэрдэггүй Харрийн дайсан гүйцгэдэггүй Алтаарам талуут мэгнай гадам харийн сатхийг ярмдагдэч яллаг хоёр нүттээрэг Алсын бараг шертэндэгдэч уул талыг харрайнэгдэч уужим хүндийг туулндагдэч Гүлүүдийн дундаа сурруудын үлчитсэн хүний итгэлийг олж унсан хүүхдүүдийн урмыг сэргээж Уяа гараа дакаа дутмаараа төрүүдэж найр болгон дөмөгтөгдөгч наадам болгон төрүүлэгч Асар болон нэрийн нүүдэн нам даттуугын залуудагч тадмагнаа төрхөн жолдо Хонгийн жигур худангийн дуус түмний хүлэгээ Зарим хүмүүс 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 зарим хүмүү
залуу Батуйн, залуу Гэнтүүсэн, залуу Батуйн, залуу Хан Сумэндан Цогцайхан, залуу Хан Хоёу, залуу Батэрэн, залуу Төрмөнх, залуу Бигсайхан. Очир олон нарын бүгдүүд ирж хөдөө цэцэн шагналаа өгнө. За соёлын насны мөрдийн уралдаанд Айрын талд ордосон хөлбүүдийн та бүхэнд танилцуулахад Монгол улсын алдар туй яаж баяр сайхны хайлуу сая олон төрүүлж баян дээр гол сумын хаяа солон баатрын хөрөн морь аман хөдөн хурдлж Ховсон бүр аймгийн Алтан хоёгийн хөрөн халзан морь гурав тодол Ховхтол сумын доод улмын зээд морь Айргийн дөрөв хурдл Дорногов аймгийн хар арив сумын хаяа Дэнкоёрын зээд морь Айргийн талд хурдлсан байна. За амар хөвсөн сайн нэг хонгодо дутуудж юм да. Барин гараараа сүнжиг за хавшиг чигтэй хаал. За үнэхээр хариуцлага барь да нэг амар хөвсөн гаргалаа да. Наран баяр гол удаан да. Аа. Аа. За манай говь нут говь ухтаа нутгаас аймгийн Аслан төрсөн явдалд төрөлх нутгийн ард хүмүүс бархамж байгаагаа хэлэх байна. Ингээд 2008 оны аймгийн баяр наадмын наадамд ажилтай сайн барилж аймгийн Аслан цал хүрдсэн Намхан МКМ-ын танд нутгийнхаа нийт ард түмнийг төлөөлж дурсгалын зүйл гартуулъя гэсэн юм аа. За өргөмжлөл эрхэм хүндэт МКМ-ын танаа нутаг усныхаа нэрийг өндөр дөргөн спортын их амжилт гаргаж аймгийн арслан цал хүрдсэн явдлын талархаж өргөмжлөл хадгалуулав. Таны Монгол бүхийн босоо цагаан хэмэр үргэлж живэж байгаалтгаа. Сумын иргэдийн төлөөлөгчдийн уран засаг даргын томгийн газар 2008 оны 8 сарын 8. Тэнгэр жолдог тань сумын зан мянган жаргал за хоёр өх зүүн талаараа хавд дөрүүлжин залгаар бариад авлаа. Элэг усын жин өстэй хавд дөрүүлжин залгаад бариад авсан барилдаа үргэлж хийж байна. Амар дөвшөгдөд оо амар дөвшөг. Тэнгэр талба удаа жолдог тань сумын зан ган төмөр. За сумын зан мянган жаргал дундгой аймгийн сайн цагаан сумын харьяат сумын зан ган төмөр аран аймгийн үлдэл сумын харьяат. За давдан нар бир. Үндэ төгөө мөрөлдөний 3-ын даванд аймгийн зан нар баяр залуу. Зал даяа гараг уруулаа. Даяа. За улаан датбаа сэнгэр жоотой харам дүүний хамгаалтаа барилдаж байгаа аймгийн арслан ингээм болсон дунд аймгийн говьтой сумын харьяат. Сэнгэр датбаа жоотой барилдаж байгаа говьтой говьтой сумын харьяат. Сумын аймгийн зан дан мод. Дэлхийн оюутан залуучдын сан бүхний барилдаанд мөнгөн медалийг хүртэж байсан дан мотын хөдөлгөөн. Өнөөдөр мэдээлэл мөн буюу нэгэн жилийн баяр наадмаа, хоригтой сумын баяр наадмаа гэдэг нь маш нэрийн жил наадмын зөвхөн байгуулж, хоригтой сумын ард иргэд замд маттай хүндэт үзүүлж байсныг наадмын тав хүн сайн санд байгаа. За аймгийн зан замд мат залуух ариун жаргал нар тодорхой хэмжээний барьсан төв хэмжээг барилдаа үргэлжлүүлж байна. За ингээм магадан сайн нэг хөлдөн ихий дотоод өгөхөд босож байна. За манай ухтаал хайрхны тагсны баяр наадам бол бас мөхчүүдэд нэлээд сайхан ээлтэй байдаг. Аймгийн начин төрөвж ухтаал хайрхны наадам сайн барилдаж төрүүлэн тэр жилийн улсын наадамд амжилттай барилдаж улсын харцах цолыг Төсгөл аймгийн харьяат хан зэргийн ган хуйгаар 6 давж улсын харцах цолны болдлыг хангаж өснөг наадам төрчих хүн санаж байгаа. За замд мотын хөдөл энэ жилийн улсын баяр наадамд амжилттай сайн барилдаж өвөрэн аймгийн хожил сумын харьяат Монгол улсын аварга долгор сумын сумын базартаа нэлээд удаан барилдаж сумын аварыг бас санаргасан уран сайхан барилдааны гаргаж барилдаж өвдөж жараа цаан замд мотын хөдөл За жоохон байна уу хөлдөн суухт нь дээрээс дараа давдах нь босож ухраад Ой, жоохон.
өчиг өрлөнө төлбөрдөж эхэллээ. За сумын зан жавхлын баяр бол түрүүнд урамтай сайхан барилдаж аймгийн зан наран баярыг наа жидэг мэхээр давсан. Аймгийн зан зан дам аймгийн зан сар сайхан нар сэрүүрстэй болоод байна. Зан дам мат баруун гараа байл гүсэн өртнөөс батал атгаад байгаа дэвсэн мэттэй өрөлдөн үргэлжлэж байна. Цэнхэр далбай жуулгатай нь аймгийн зан зан дам мат. Аймгийн аслан ихэнх болон сумын зан жавхлан баяр нар тодорхой хэмжээний өрсөн төрчим жигүүл өрөлдөн үргэлжлэж байна. Сар сайхан сэнжигний өрснөөс атгаад авсан мэдээлэл өгүүлж байна. Энэ жилийн Нунгуй аймгийн алмаар Говьглосны харьяад аймгийн начин Инка Мулан жилдээ өрлөж аймгийн аслан цолыг хүртсэн бол Говьглосны харьяад аймгийн зан сар сайхан амжилттай сайхан мэдээлэл тавийн даванд чулуун даваагийн мөнхөөд өгдөгч оролцсон байгаа. Өнөөдрийн хөө өрлөлдөнд аймгийн цолтой 6 мөхөс, сумын цолтой 9 мөхө, 64 мөхөний барилдаан, бол хүзүүлэхэн барилдааны 5-ын даваанд аймгийн арслан ихэм олон аймгийн зан зандан бат аймгийн зан сар сайхан сумын зан жавхлан баяр нар том зөвлөлтөн барилдаж байна. За үнэхээр эрдэмтэд барилдаан гардаа дасаалж. Хүзүүлэхэн барилдааны 5-ын даваанд Дундгой аймгийн говьглос сумын хариад аймгийн зан сар сайхан аймгийн зан зандан батаар тав давлаа. Үнэхээр уран барилдаан боллоо да сая. За зарим сайхны барилдаан бол ийм ихөө уран хурц гэлтсэн барилдаан байдаг. За ингээм уран тата татлаа. За толгой нуур дараад болоо бүхэн дутуурлаа да. За ингээм уран. За бүхэн дөхөн барилдааны 50 даваа аймгийн арслан ингээм болон сумын зан жавхсан баяраар тав давлаа. За хамт олгоод жавхсан баяр дотор өхийлтөө нөхөлөхт нь хойсон сүрж дараад учир өхөнд орж ийн инкам болон эрхэм хүндэт наадамчид эрхэм хүндэт үзэгчид сум байгуулагдсан 84 жилийн эндэг байгуулагдсан 70 жилийн өдрөөсөн үжил өхийн барилдаанд хүчит 64 мөхөөр Солмон Баатрын хүрэн тэр аюус өмөр сумын ууяд артын уугийн хул алдсан говхт та сумын доод улмын дээр хар аргийн инхүйрийн энэ хурдан хөлгүүд нь над дуунаас нь сонгогдсон ахтан наас нь хөлгүүдсэн
Armızıl zolay utum var gösterdiğin ortasın ne? Hortu hurbudin. Ang sayesini uyasa andım burum kayda kar hindu zaten kırkta kar sutruk kuyucu zaten. Tokta çesin doğadın kıtsın kaçararın nazırda tokku sudin ala turgu yiyin cengılla tura tokku inahta kad. Orta gündürtte ya tayudun ışkı odu yusun kılsiyle sığır odu çoğuklıkım sakın kıttır odu. Uya sargın tayılsın ındı sadin tükürü odusun otum turtun hudgu dekin nonsun hoktun gevül. Ağa açır sürüktün sabahına Allah cembe yürüz odu latım çın kutlamay çıksın. Ene hırtın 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 dağımda hırım ulan emmelte hırtın darsın durrati. Hınge tıkıtırasın nırgul hırtısık hırtın hırtı çatılı yasa duğara şarkış. Çağa şu gara vadet giyosu yuru da döktür sucu hışı oraj hoğusu cingara. Hırtın önünde kusar. Varum sucu yıngın rahıdı vreni hırtı hırtı. Açır sürüktün hukut hukutun akfasın bağın ay hodu çortun yandı sotgutun. Hıngın durun tuğun ay aradım atın natım çittin tükaymız ay sırtır hudut. Engi hırtın ay ay hodu çi etsin uya çi tatlı uçuk tam ay hudu uç. Çigi hırtın hırtın ay hodu çi bilin ısını vahar bu. Ahır hırgut. Uçam şahitin gittiki tatbaytın uzu satın hudutun dağrın ırıksın göstiyekin umun. Astro baktadan doğdu çattı mungu hırlı bittar odan tuttuk her gece kararı mezadık aldık nutun durmuştu camga teyem bundan kılçı çattı su yan çok olçı ışı umin harul hudum da kin karıltı her gusuk umda hangırtı yuğuruştu kuran re vışçındın hüzgeyi şandı sengirsin gırdı iner yiyin çatçındın hıpçın naymin şandı sersin ön hommus ağır rüke teyaktı şaka ırtı teyvsa teyvin gülbür teyv aksı kuyu hırtın mongol hırgu türüldüm ne hudin ile Dum Hortun hitabın gengir dağdır udun ırsın bay incir dınsın miyim uyatık mın batrezi. Oysun bura miyim uyaç mı hırın giyin. Hırın katsın. Çağın dilgürüsü miyim uyaç bayır mıgına giyin. Hongur. Oysun bura miyim uyaç ısı gövüriyin şarık. Oyuktası miyim uyaç sürün dava giyin hongur. Nöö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  Atta uzurgiyim anzay bussun ıqqı açıp sun bırtsın Atta uzun doğun altlar tel gürtten cümmükte Tüfçün saykın tırıngın atımdın durudun ırsın Nöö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 ö
Hollanda yürüçükte hoşun bir hoş çoğut ayağır tedir gın otun da hortun şincini bir bunda bu yengiş kez uzun da bir çoğudur gın zakkında Dönün bir reyhan bir tedir gın kırnıp da tegin di İçinde cekçide götürüdür bunda oraya tegü unin gın tokumdu Tüm gün kölgün kuktu nar sarındır o tenep çın saygın rösti Orki çoğundu bıtırdık gı bir kodışı on gusudu tükü Yaptı çoğundu kaktırdık gı harindasın gusudu tükü Ahtan tüt durdum ne kara gırızıp ki yarındık tüç Yatla kayırın utdelen ısın bir raşırtındık tüç Oğuzak zikrendik tüç uçum gündü tozundık tüç Tümeyn İksiz gudigin da turudun ırçetsin gün Yitti gudigin çılsın gukçin ırım isette çu ya kara tık kudat Otmaran turudik şnayr ukunmak tıgıdış Natın bızgın turudik jasır ıldıgın en uldundun Nam tatlıdın zıllıdıç Tadımı güne tırgın cılla hongin cıgır hosun gen dostum Nihırdın gıdı Ortağ sığdığın ayın dolan cüzdüğün ayı uktaz
Ağızın bağı oduk tüsüne dayın durun gildiğine. Oğuk dağızımın şinne bülük ısın bağı oduk tüsüne. Dağın gildiğine şinne ardıga sivil ettin dursun yine. Dene! Hırgın nelgür ayırı zengül adımı yurtun dağını yoruldan. Dağın gildiğin sümün uya çaytiyakın bur. Bayın çağın sümün uya dört sürüngin her. Bayın gül kol sümür sümün uya çımın kurungin hadun. Bayın gül kılın sümün uya çadımın batırın her. Kol sümür sümün uya çor. Dene! Hırtın dağının ödeye donasın arayacaktın nasın jürü dağın nasın da kuduş ünkarın dağım çıktı hırtın kutu da ne hırtın dağın odun altta hırtın uttağılı hırtın dalga tadı göz ağın dıştacı göz ağın zulüktü asır mıngı sürtü de atka tadı onu ıstıda uyuduğunda ergülükte asıldığında azalttı ne hırtın kutu atın azal sangı kutusun ahtın azal sildi kutusun oğlu hırtın kutu da Arslan gezirte arım geşincitte hızlan ve yürecikte hınçın mırkışı da yakırtta yatırgan mağsında hırtın şincini bir bunda boyun kışke sığdında büşü ödürgen sakkında ın atın durutki gitsin artın ırgılca güymette çoğsun kuktun başçırda jibarsın taşı oranı baktın kütçüsü imanqında erilda durgül çat oral takı odot ırgı manqında erilda deltu qat oral takı odot usır çıxarık kıksın bulluç ukur tırkışı kısırç Өнчилдің байын ото, дүрхчилдің байыр мағына баттыр ұртың ұзғы. Зөвхөн хэр наадамчдын хөндлөлт өндөрлөсөн орон сайхан барилгын гарханд ойлгомжтой те. Дайнавар ой ойр бүх барилгын онцлог бол ерөнхийдөө нэг удаан барилт туйлна дөрвөн шуурх барилгын хоёр бүх байгаа. Зөв барилгын надад бид үзрээд өржигэллээ. За энэ хэм бүгэн талгойгоо өөр хэсэг татаасаа илүү тодорж байна. За 2007 оны аймгийн авар шатар болох тэмцээнд аймгийн наслын инкам болон аймгийн зан сар сайхан дундгой аймгийн дэрэн сумын харьяат аймгийн зан За сайн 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 барьцгаа ажлуу дотоодлаа дамжуу жоохон хурд байсан бол сая юм аах тхэн дөхрөө да энэ сар сайхны удаал юм юм гэлдэр он сайхан барилдаан тэн Энэ хоёр бүхэн барилдаан бол уурд өмнө нэгэн олон удаа барилдаж байсан Нодингийн аймгийн аврах шалгуулсанаад мар. За анхан удаа юу? За баруун хэсгийн суугаад нэгэн үйлчлэг давлаа. Хүчин бүхэн барилдаан энэ дөрвөгийн даваа өдөр төрөний барилдаанд аймгийн арслан инхэм болон аймгийн зан сар үйлсахнаар 6 дав жинхэнэ баяр наадмын тэргүүн мөхөр шалгуулжүүлдлээ. Эрхэм хүндэт наадамчдаа эрхэм хүндэт үзүүр үзэгчдээ өнөөдөр энэ хөө байцанг наадмын хүчин бүхэн барилдааны тэргүүн байрыг Дундгой аймгийн говьтой сумын харьяат аймгийн арслан намхан ингэм гэдэг нь Бүтөрийн Дундгой аймгийн говьтой сумын харьяат аймгийн зан амгадангийн сариул сайхан нар өдрлээ. Өнөөдөр энэ баяр наадам үнэхээр амжилттай байсан сайхан баяр наадам боллоо. Сайн хүмүүс баруун хөлдөн суугаад Монгол улс орны хүмүүсээр давлаа.